За өнөөдрийн вебинараар асуулт хариулт болон таануусын хүсэж байгаа хостел дээр шинжилгээ хийх мөн бидний хийдэг хостел дээрүүд бидний хийсэн шинжилгээнд дээр ярилцаж ирээдүйд хамгийн гарах цаана. За Австралийн хувьд M15 яг бид нар ярьжсэн та урдны вебинараар яг сэрэг зөв 3 цагаас хатгаад тэр нь трендийн налууг сайн гаргаж өгдөгөө гэж. За энэ дээр одоо нэг зүйлийг ажиглая. Энэ сэрэг 10 сарын 4-нд байгуулсан байна. За хоштой ингээ явъя. Сэрэний налуу, трендийн налуу бол үнэхээр сайн хэлж өгсөн. За энэ ч нэс. Тодруулаад өгч. Энэ ч нэс. Энэ слайд лайнда хүрхээ болж эхэлж байна. Тэр нь юу гэсэн хэр энэ тренд ер нь дээш тренд хүчээ ер нь алдаж эхэлж байна. Тэр 10 сард зурсан энэ сэрэний налуу 10 сарын 4-өөс зурж эхэлсэн сэрэний налуу энэ хүчээ алдаж эхэлж байна. За цаашлаад харъя. Итэр дээр хан шиг маш нарийн буцааж ийсэн бол энэ ч нэс. Тэр нарийн сайн сигнал өгч чадхаа үйлжээ. За тэгэхээр энэ хамгийн сүүлийн слайд лайн хотэч ү сигнал өгсөн дэше нэг 43 пип явуулж энэс ямар дүнэлт хийх вэ гэхээр шин сэрэг зурагданаа. За бүгд эрэ шин сэрэгэ зурая. За 1-р цаг, 2-р цаг, 3-р цаг. За энэ сэрэгэ зурлаа. За сэрэнийх нь алууг харъя хэр зүг тренд вэ? Энэ сэрэ доош өнөхөр авч явж чадах уу? Зарим нь тийм анхаарал татаад байхаар зүг салгаа. Тэгэхээр яах нь вэ? Энэ сэрэг арилганаа. Зөвхөн эндээ анхаарнаа гэсэн үг. За тэгэхээр ямар таам гарна гэхээр энэ дэр хамгийн сүүлийн слайд лайн дэр маш дахин шалгах магадaltaй гэсэн үг ээ. За M15-ийн хувьд ийм байна аа. За 4 цаг. За 4 цаг энэ хоёрын сэрэ адилхан байгаа. За 4 цаг дээр маш сонирхолтой зүйлс олж байгаа. Энэ сэрэний дээш явж байгаа сэрэний доод талын параллел лайнаас дэмжлэг авсан. Энэ юу нэлээд хит хоног энтэй ноцолж байгаа. Тэгэхээр яг нь энэс дээш өсөөд хамгийн сүүлийн слайдинг параллел лайн хүрэх магадaltaй. За энэ ч сумаар заагаад өгсөн байна. Энд бас нэг зүйлийг анхаарах хэрэгтэй. Одоо нэг энэ цэрэг доош нь сэтлэх магадлал хэдэн хувь байна аа? Дээш энэ слайд параллел хүрэх магадлал хэдэн хувь байна гэхээр доош сэтлэх магадлал нь арай өндөр 70% гэж хэлж болно. 70% гэж яагаад гэхээр сүүлд энэ слайд лайнууд хурж ийсэн, энд ч нэ хурж ийсэн. Хамгийн сүүлийн орой ийшээ хурж чадаагүй. Нилийн холзайтай алдагдсан. Тэгэхээр яах нь вэ? Энийг доош сэтлэх магадaltaй гэсэн үг. А хэрвээ энэ өсөлт дээшээ энийг шалгасан бол энд ч нэс байпосник бол боломжтой. Тэр яг нь энэ дээрээс хүлээлт үүсэх нэ. Энийг сэтлээд сэтлэнгүүд нь орох юм штэ. Пул бэк дээр нь сел постних боломжтой. За мөн яг энэ арилжааны шийдвэр зөвхөн энэ цаг дээр хамаарахдахгүй хэдүүлээ. Weekly 7 хоног тутмын чартыг харья. За энэ ч нэс сирэний Ацэг сэрэгэ модифай шиф болгосон байгаа. Модифай шиф нь Ацэгээс Бцэг хоорондын 50% сэрэнийхэн бариулыг авчнаа. За ингээ авчихаар яг саяны сэрэг доош нь сэтлэх магадлал нь өндөрсөд ирж байна. Саяны 4 цагт ирэх. Гэхдээ дэйлид ирэх сэрэг. Учир нь викли дээр
сэрээ сэрээнийхэн дээд талын параллел лайнуудыг шалгаж байна. Тэгээ энэ мод фаш их юм уу? Батмандах ямар асуудал гарсан бэ? За тэгэхээр яах нь вэ? Энэ дээрээс өнгөрсөн 7 хоног маш цэвэрхэн шалгасан. Шалгах чад боцсон. За хэрвээ сэрийнхэн дээд талын параллел лайныг сэтэлбэл энэ слайд лайн хүрээд доош унах магадaltaй. Тэгэхээр яах нь вэ? Энд чинь дэмжлэг болоод ирэх нэ. Мөн доошо тэр унах магадaltaй, weekly-гээр доошо унах магадaltaй болохоор яах нь вэ? Дахиад энэ слайд параллел дээр хүрч чадахгүйгээр унах нэ. Хэрвээ энэ дахиад үнэхээр хүрч чадахгүйгээр энийгээ доош нь сэтлэх юм бол үнэхээр зөрөгтэй sell post нэх боломжтой. За weekly chart-ийн хувьд юм байна. За саяны энэ daily дээр байгаа сэрийг weekly дээр зураад харуулчих. За 1-р цаг, 2-р цаг, 3-р цаг. За эн чинь яг саяны daily дээр зураад байгаа сэрийг чинь ингээм хамтд нь ингээ харуул. За саяны slide line-ийг шалгая. Харъя. Яг энэ хоёрын хооронд л яваад байгаа. За дээшээ сэтэрлээ гэхэд дээшээ энэ дэлид ирэх улаан сэрээ дэмжлэг болоод дээш нь явуулаа гэхэд ер нь холдож чадахгүй. Дээшээ нэг 76 пип хавцаа яваад унах магадaltaй. За тэгэхээр яах нь вэ? Ийшээ яваад дээшээ хэрвээ энэ weekly дээрх сэрэг дээш нь сэтлээ арах юм бол мөн адил pull back хийх нь хүлээх хэрэгтэй. Pullback дээр нь орох боломжтой. Энэ хандлага нэг ойрын нэг 2 он энэ 7 хоногт ер нь шийдэгдээд холын тамаг гарах боломжтой. Тэгэхээр бид сайт дээр шинжилгээг яг нэг апдейт хийгээ тавих болноо. За дараагийнх нь кад байна. За кад дээр 1-р цаг, 2-р цаг, 3-р цаг гэсэн сэрэ атгцсан. Сэрэ яг энэ сэрэний трендийн налуу. Үнэхээр зөв. Дээшээ баг нэг. За хамгийн холдоо бол 3 пипийн зөрөөтэй сигналууд өгч байгаа. Яг энэ цагийг харах юм бол M15 харах юм бол доошогоо слайдинг параллел 2-ыг шалгаад дээшлэх магадaltaй гэж харагдчихэйн. За бид нэр цагаа дахиад зөөж хүрээ. Энэ дээр сирений shift сирений 50% нь үнэхээр сайн дэмжлэг болсон. Нэг хөрсөн 2 3 4 за энэ 5 дахь доош нь сэтэлж байна. Энэ сэтлээ та хүрхэ гэхээр slide parallel нэг рүү очих магадaltaй. Тэгвэл яга шууд энэ сиренийхэн доод талын параллел лайн руу явахгүй наа нэг рүү очно нэгээсээ дээшээ эргэх магадaltaй нэгээсээ дээшээ дээшээ явах магадaltaй яагаад тэгж юм гэхээр 1 2 3 удаа маш цэвэрхэн үрсэн энэ доод тал сиренийхэн доод талын параллел лайнаас илүү энэ слайд лайн хүчтэй дэмжлэгийн бүс болохоор яах нь энэ нэг доош нь сэтлээд slide line slide parallel-с нэгээс нь дээшээ дэмжлэг авах. Юу нэн дээрээс барыг холын bypass нэх боломжтой. За дэлийг хөвд. За энэ улаан сэрэ. Mod shift улаан сэрэг сэтэлсэн. Энэ улаан сэрэний slide line сэтлэнгүүт нээшээ зөөгд гаргаад ирнэ. Энэ slide line шин эсрүүлслийн бүс болсон. За энэ чэнэс доош унгааж байна. А түрүүний энэ бүсийг за энэ параллел нэгийг доош нь сэтлэх юм бол дили дэрх ESP2 хүртэл унах магадaltaй. ESP2-оос дэмжлэг аваад дээш үсэх магадaltaй. Бид
эдрэг хамгийн ойрын эсэргүүцэл болон дэмжлэгийн бүсүүдийг нэрлэж штэ. За яг дуу мун тасалтад дуун тасалж байгаа бол интернетийн хурдаас их хамаарж байгаа. Тэгэхээр яах нь вэ гэхээр одоохондоо ингэгээд энэ дээрээ чатаараа бичээд ямар хосол дээр шинжилгээ хийлгэмээр байна. Яаж юм? Тэгээ асуулт ууж байна бичээд би энэ дээр хариулт авчиад дараа нь та би энэ юуга вебинараа бичиж авч байгаа. Бичиж авч байгаа болохоор сайтн дээрээ тавьчнаа. Тэгэхээр дараа нь ямар ч гэсэн гацсан дуугүйгээр тийм саадсан зүйлгүйгээр үзээд авчих. За шинжилгээг чаашна. Бах магадaltaй. За хамгийн ойрын байпас нэх боломжтой газар л CAD дээр бол USD CAD дээр бол sliding parallel 1-с тийш авах боломжтой. За weekly. За weekly дээрч их анц сэр алгаа. За ийм modify shift сэр юм. Ийм сэрэн дээр тийм сайн sliding parallel-ууд алгаа. За хамгийн сүүлийн зурагдсан slide parallel-аас доошо сэтлээд pullback хийгээд унжина. Эндээс харахад 96-30 хүртэл унах боломжтой. За тэгэхээр жижиг цагууд дээр 4 цаг болно. Дэйли дээр наа нэгэн том том дэмжлэгийн бүсүүд байгаа. Тэгэхээр энэ бол баг хүрхгүй байх боломжтой гэж харж байна. За швейцар банк. За швейцар франкийн хувьд энэ дээр shift сэрэ байгаа. За энэ shift сэрэний тренд нь наа л үнэхээр зөв явж байгаа. За энэ чинь хамгийн сүүлд шинэ слайд лайн үүсгэхэд тийш явсан байна. За энийг хэрхэн харах вэ гэхээр аваад тэгвэл энэ слайд лайныхаа ерөөсөө юуг нь налууг нь солихгүй. Яг энэ анх сэрэнийхээ налуугаар л зөөж тавиад байна. Тэр яах нь вэ? 1 хүрсэн, 2 хүрсэн, 1 пипийн зөрөв дээш явсан. За тэгэхээр эхний эсэргүүцлийн бүс бидний 5 өдөр энэ дээрээс сэй сигнал хүрсэн газар дахиад ирэх магадaltaй. Энэ дээр хэрвээ ирээд доош буцах юм бол дахин сэй сигнал өгнө. За 4 цаг дээр. Энэ улаан сирэний слайд лайнууд энэ улаанаар тэмдэглэсэн байгаа. Тэгэхээр энэ яаж вэ? Улаан сирэний слайд лайнууд ханшийг барьсаар байна. Ер нь доошо чиглэл явсан хийгээр байна гэж харж байна. За энэ ч нэс хамгийн сүүлийн уналтыг слайд лайн параллел болго авчихъя. Төрөний M15 дэх энэ бүсийг нэвтэлж чадах юм бол ханш ингэж явах боломжтой. Яг нь энэ дээрээс энэ слайд лайныг доош нь сэтлээд одоо сэтэрж штэ сэтэрсэн байна. Pull back хийгээд дараагийн слайд лайнд явах боломжтой. Харж болно. За. Өдөр тутмын чарт дээр ийм сэрэтэй байгаа. Энэ сэрэний сэрэгөө сэтрээ гарцсан. Гэхдээ энэ унжаага слайд лайн буюу унжаага тренди налуу зүв байгаа болохоор нүүлчсээр байна гэж харж байна. Өдөр тутмын чартаас харах юм бол швейцар франк доошогоо 200-д пип унжиж тийш явах магадaltaй гэж харагдчих. Энэ чэнэс тийш. Энэ бол ханшийн нэлээд сайн дэмжлэгийн бүс болж өгсөн байна. Өнгөрсөн түүхээс харах юм бол. За weekly дээр ийм энгийн лайн байгаа. Сэтэрсэн pullback хийсэн саяны өдөртвийн чартыг баталж өгч штэ. Ер нь доошогоо дахиад ханаг байна доошогоо явна гэдгийг weekly chart дээр trend line нэвтлээд pullback хийгээд pullback дээр retest хийгээд унж байна. Тэр энэ яах нь вэ? Дахиад доошо байна гэсэн үг. За бидний сигнал өгж байгаа цэгүүд дээр ер нь сигнал бол тийм их амар бүрдэхгүй. Бид нар ер нь аль болох stop loss хамгийн бага
байрлуулчлаар энэ бидний энэ тавьсан сигналууд хамгийн дээд нь 15 пипер. Тэгээд 5 пип, 15 пип, 10 пипер байгаа. Энэ сигналуудыг яаж бүрдүүлж өгч юм хэр маш төвчөртэй хүлээж агаад иймэрхүү олон шалгасан слайд лайн дээр стоп лосс ойрхон байрлуулад мөн яг мөрөнгөт норохгүй шүү дээ. Эний чинь яг сэтрээ явчих боломжтой. Яг нь очиж зохиод нэг 5-10 пип буцаар нь сигнал өгч байгаа. Энд дээр сан анхаараарэ. Тэгвэл яг нь тэр болгон тийм их сигнал бол бүрдэх боломжгүй. Сигналууд бол ер нь Нью-Йоркийн бирж орж ирснээс хойш ер нь нэлээд ханшууд хүчтэй хөдөлдөг. Тэр хүчтэй хөдөлтүүлдэг энэ сирений налуунууд маш сайн барьж авдаг болохоор бид нар ер нь аль болох орой Нью-Йоркийн бирж онгоосноос хойш сигналууд гарч байгаа. Өдөр яг Лондонгийн бирж дээр бас сигнал гарах нь гарна. Гэхдээ маш цөөхөн гарнаа. За дараагийн осруугаа. Евро US дээр үү? Орё. За энэ чинээс харахад Евро US дээр энэ чинээс нэлийн том сэрэ зурагдсан байгаа доошо чиглэлээ. Энэ сэрэг бас сэтрэгүү яг ханш дунд нь явж байгаа. Энэ сэрэний слайд лайнууд ханшиг та бүхэн барьж байгаа харж байна. Маш цэвэрхэн. Энэ трендийн хамгийн зөв налуу энэ улаан сэрэ. А энэ цэнгэр сэрэ бол зөв туслах сэрэ. Энд дэшээ засвар явж байгаа туслах сэрэ. Энэ улаан сэрэний дээд талын параллел лайн энэ сумаар зацсан байна. Энийг очиж шалгах магадaltaй. Учир нь хамгийн сүлд үүссэн слайд параллелыг 3-ыг дээс нь сэтэлсэн. Энд дэр бүлбэг хийгээд дээш энэ улааныг сумаар заасан газрыг шалгах магадaltaй. За weekly chart-аар мөн адил дээш явна гэж харагдж байгаа. Саний улаан сэрэ чинь колоос бол ингэж харагдж байна. Дээш сэтлээд авсан өнөөдөр яг юм хаалтын ханш нь SP3-ийнхаа дээр байж чадах юм бол ийшээ хүрэх магадлал өндрөө гэж харж байна. За 15 дээр. За өнөөдрийн шинжилгээг тав хүн үзсэн бах. Сайтын шинжилгээ гэсэн болон дээр энэ цэгийг оруулсан. Энэ сирэний 50% шалгах магадaltaй гэдэг. За яг шалгаад 1 пипин ч зэрэггүй энэ дээр хэрвээ вебинараг байсан бол сигнал өгөх боломжтой байсан байна. Шалгаад доош явж байна. За тэгэхээр энэ дээр нэг зүйлийг анхаарах хэрэгтэй. Энэ сирэний доод талын параллел лайн ханшинд юу н тим юм их цэвэрхэн эсрүүл бол нэмжлийн бүс болж чадахгүй байна. Одоо бол SP2 буюу слайдинг параллел 2-ыг доош шалгах магадaltaй. Нэлийн хүчтэй унж ирээд энэ чэнэс байпас нэх боломжтой. За байпас нэхээс өмнө бусад цагуудаа харна. За энэ чэнэс доороос нөгөө юун дээр дэйли дээр сурагдсан байсан. Цинкер сэрэ чинь 4 цаг дээр ингээд гараад ирсэн байна. За энэ улаан сэрэний слайд лайн ер нь сайн дим юуны бүс болж өгч чадахгүй. За энэ чэнэс грацн алдчих. Энэ аваад. А за. Улаан сэрэг сэтлээд улаан сэрэний слайд лайныг сэтлээд яг энэ дээр маш цэвэрхэн пул бэк хийгээд дэш авсан байна. За санийх дээр 50% авч ирсэн бол энэ дээр мөн айдлын цэнгэр сэрэний 50% авч байна. 50% төрөхөд нэг 2 пип дотоо ботсон байна. За тэгэхээр яах нь вэ? Энэ дээр нэг зүйлийг анхаарна. Энэ слайд лайн ханшийн маш сайн дэмжлэгийн бүсүүд болж байсан. Энэ улаанаар тэмдэглээд өгсөн байна. Энэ улаан сэрэний слайд лайныг сэтэлж хараад пул бэк хийсэн шиг энэ дээш явж байгаа цэнгэр сэрэний сайн дэмжлэгийн бүс болж исэн слайд лайныг дээш нь сэтлээд пул бэк хийгээд дээш явах магадaltaй. Энэ M15 дээр зурагдсан дээшээ ширээ хүчин тий. Тэгэхээр яг нь дээш явах магадлал өндөр байгаа болохоор мөн weekly дээр дээшээ гэж харсан шүү дээ. Дээш явах магадлал өндөр байгаа болохоор бид энэ сайн олон удаа цэвэрхэн хүрч чадсан слайд лайнууд дээр стоп лосс ойрхон байрлуулад паузууд нэх боломжтой. Тэр яг нь дээшээгээ за доошо pull back хийлээ гэхэд дээшээ нэг 150-д pip авах боломжтой гэсэн зүйл гарч байна. За тэрэлцгэр 150 pip. Евро US дээр нэг иймэрхүү
зүйл ажиллаж байна. За, евро паунд. За, евро паунд дээр сая муу адил бидний вебинарт байх хоорон дийшээ нэг сигнал өгөө буцчихжээ. Энэ сэрэ АЦ-г нь 11 сарын 8-нд зурагцсан. Сэрэг сэтрий гарсан ч гэсэн энэ сэрэ трендийн зөв наалууг хилж байгаа болохоор яасан байна. 1 2 3 4 удаа үнэхээр сайн сигнал өгсөн байна. Тэр энэ яах нь за доошоо ингээ гараад ирлээ гэдэг нэг жишээ авч ярил л да гарч ирлээ. Дээш явлаа. Бид нар яах нь энэ слайд лайныг хүрээд буцаад эргэсэн газар нь зөөж тавина. За дахиад ханш техникүүд нь шууд орохгүй штэ. Би ямар ч орох боломжгүй. Дээш явцсан болохоор дахиад ханш ирээ шалгахад нь орж болно. Яг энэ арилжааны тактик барьж явснаар трендийн эсрэг арилжаа хийх арга боломжгүй болоод гэж. Тренд дагуу стоп лосс нь маш ойрхон. Яг боломжтой. За энэ чинь бас доошо сэтлэх магадлал ажиглагдж байна. Учир нь юу гэхээр энэ таазтай. Баг энэ тааз өнөхөр сэтэлж чадахгүй. За урдны таазуудыг харъя л да. Ямар хөө байсан бэ? Урдны таазууд бол энэ дээшээ нэлийн хорц 7 пип гарч ирээ буцаж ирсэн. Мен дээр бол өнөхөр яг дээш ганц пип гарч ирч чадахгүй буцаж байна. Тэр энэ таазыг анхаарах хэрэгтэй. Энэ таазыг яаж хийдэх вэ гэхээр босод цаг руугаа шилжиж сэтлэх чадах уу, чадахгүй юу? За. Саний таазыг сэтэлж чадахгүй гэсэн нэг баталгаан дээр гарч ирж байна. SP2 слайдлайн параллелс 2-оос ханш унж байгаа юм байна. Энд дээрээс унж байна. За урдны курсын 2 3 4 5. Тэгэхээр яах нь вэ? Ингээд ирэх боломжтой. Энд дэр нь байпас нэх боломжтой. За тэгэхээр бидний энэ хараад байгаа лайныг доош нь сэтлэх магадaltaй болоод ирсэн байна. Тэр бид нар яг доош нь яг энэ дээрээс яг арилжаанд орох нэг тактикийг зааж өгье. За энэнийг доошоо сэтлэх юм байна тийм үү? Энэ сэрэг ийм 15 дэх сэрэг доош нь сэтлэх юм болвол доошоо SP1 хүртэл унах магадaltaй. SP1 нь хэд дээр байна харай. 8076 хавцаа. За 8076 хүртэл унах боломжтой юм бол яг нь слайд лайн шинээр үүсэж явах нэ. За энэ 8076 дээр эренгүүт нь орж болохгүй. Яах нь гэхээр дахиад энэ лайнаа шалгана. Энэ слайд лайн хамгийн сүлд үүсгэсэн. Энийг шалгахаар нь орох боломжтой. За энэ чинь зарим нэг хүн юм асуусан байна. IC тэгэхлээ шаардлагатай цагийн хүрээ бүртээ сэрээ зурсан байдаг юм байна тийм үү. Тэгээд тэдгээрээ саппорт зөв шумд харж байгаа шийдвэр гаргаж явах юм байна л да. Төрчөндөө баахан хөлтөлцөл шумуудыг ханш хөдлөх юм байна гэж ойлголоо. Яг зөв. Яг энэ сэрээ чинь яг сэрийг анх юусаа хугарсан газраас нь л зурна. За одоо энэ чинээс чинь ингээл дахиад нэг сэрээ зураал явахгүй шүү дээ. Дахиж нэг сэрээ зураач юм уу? За энэ доош ингээл гараад ирэнгүүт нь ингээд сэрээ зураад явахгүй. Анх үүссэн энэ сэрээ чинь л яг трендийн зөв налуу болж чаддаг. Тэр яах нь вэ? Сэрээгээ сэтэлсэн ч гэсэн слайд лайн зөгөөл сигнал хүлээх хэрэгтэй. За би сэрээг учрыг ойлгохгүй явсан байна шүү дээ гэж. За одоо ойлгочлоо гэж энэ сайн байна. Сэрээ зураад ер нь нөх өөртөө ихтгэлтэй байдгүй шүү дээ. Өөртөө зориулж зураад байдгаа гэж. Яг энэ олон хүрсэн лайнуудыг шалгахад бол шалгаад стоп лосс сохиж болно шүү дээ.
Stop loss зохиж болно. Нэг цохиг, хоёр цохиг. Яг таны risk reward гэдэг харьцаа чинь нэг stop loss нь 1-ийн хэмжээтэй, reward нь 2-ийн хэмжээтэй байхад энэ serial slide line шалгаа явахд ер нь тийм эрсдэл нэлийн багтай. Ер нь данс хаосна гэсэн зүйл байна. Мэдээж мөнгөний хэмжээнд барих хэрэгтэй. Дансныхаа 5%-аас ч юм уу. Хамгийн дээд нь ер нь 5%. Бидний хувьд 3%-аас ерөөсөө хэтрүүлдэг байгаа. За одоо энэ хэлбэрлэлийг харж байгаа нэгийг ер нь доош ингэ сэтлэд ороод ирэх магадлал нэлээд өндөр. Яг харж байхад. Тэр яг нь энэ дээрээс харж ийсэн бол бас энэ дээрээс хараад 4 цагаа давхар харж ийсэн бол сел постных боломжтой байсан байна. Мэдээж стоп лосс нь 10 пип. 10 пип бол нэлийн холдоор нь 10 пипэр тавиад сел постных боломжтой байсан байна. За энэ чинь юу харж ийн гэхээр 7 хоног тутмын чарт байна. Доош тренд явлаа. Хамгийн сүүлийн lower low-ыг энэ тогтоогоод өсөөд higher low болсон байна. За энэ чинээс high high үйлсэн байна. Тэгэхээр яах нь вэ? Энийг тодтоход өгч улаан болгоод өгч. Энэ лайны дэс сэтэлчиж дээш энэ тренд явнаа. Зарим нэг мөрдлөхөн мөр толийн тусгалыг нэлийн гаргаад өгдөг. За энэ дээр жишээ нь толиор зурья л да. За энийг дээш сэтлээ гэж бодоход яах нь вэ? Ийм дээш тренд үүснэ гэсэн. За энийг сэтлэхэд хэдэн пип дот байна? Одоо нэг 50 орчим пип байна. Тэгэхээр яах нь вэ? Энд доороос дахин нэг сэрээ зурагдаад. За энэ сэрээ чинь баг цааш таава явах боломжтой. Одоо энэ унаад байгаа чинь бол 4 цагийн засвар. Ер нь дээшээ тренд хивээрээ байна. За энэ чинь сэтгэлээ. Давны ундлыг зураад харъя. За low, high, low. Хамгийн сүүлийн swing low, урдныхаа swing low-ыг доош нь сэтэлч чадаагүй. Тэгэхээр яах нь вэ? Бидний чи хүлээж байгаа buy post нээс нь хамгийн аюул багт те. Хамгийн сүүлийн swing high-ыг дээшээ сэтлэх магадaltaй. Тэр яг нь энэ дээшээ тренд баг эхэлж байна гэж харж болохоор байна. За. Pound дэрх шинжилгээ харъя. Яг юуг анзаарсан багт юм уу? Нэг цонх дээр 4 цагийн үрэ те 15 4 дэли 7 хоног. Энийн сэлбэл цаг бол толгой чирэхийн нэмэр мөн асар их сэрээ зурх хэрэггүй. Ерөөсө хамгийн дээдл нь 2 сэрээ. За тэгэл ер нь 1 сэрээ. Тэр 1 сэрээ чинь ингээ хуучрахгүй сэтэрсэн чи слайд лайнуудаар ингээ танд сигнал өгөөд яваад байхлаэр толгоёо эргүүлэхгүй. Угаасаа энэ форс чин хитсүү зүйл. Энэ хитсүү зүйлийг улам тэгэж эдрэтэ болгоод байх ямар ч шаардлага байхгүй. Цөөхөн цаг дээр 4 цаг дээр үс харин нэг том давуу тал нь сэрээг бүх зүйл дээр зурж болно. Сахар, будаа, сой байна. Алт мөнгө. Тэгээ бүх хостел дээр. За дараагийн хостел паунд руу орё. За паунд дээр нэлийн өвчтэй дээшээ гараад иржээ. За нэг ингэ сэтэлсэн бол пул бэк хийгээд дээш авах магадaltaй. Яа чинь энэ зурагдсан сирений налуу хүчээ алдааг байна. За нэг 4 цаг дээр харъя. Сайн чинээс боцох магадлалыг түр харж ирсэн шүү дээ. Учир нь энэ сирений доо талын параллел лайнд хүрч байна. Энд чинээс баг зэрэг буцалт харагдах боломжтой. За, weekly chart дээр ч нэлийн хүчтэй. Та сэтлээд авч та. Ер нь дээшээгаа ханаг байна да. За энэ дээр нэг юм. Хэцхан шинжилгээ гээд харъя. За энэ юу нэлийн хүчтэй гарч иж байна. Яг одоо ямар нэг юм мэдээт юм уу юутай. Тэр яах нь вэ? Энд нэг suppression bar буюу буратина гээд урд нь миний хичээл дээр сууж исэн хүмүүс бол мэдчихэж байгаа. За тэрийг австрал дээр нэлийн тод шиг харагдана.
астрал дээр жишээ авч ярив. За, саний паунд дээр харагдаж байгаа үйл явц энэ дэр ажиглагдсан. Яах нь вэ? Ханши нээлт болон хаалтын үн эсрүүлсэл болон дэмжлэгийн бүсийнхэн дотор нь байх юм бол тухайн дэмжлэгийн бүс хэвээр үлднэ гэдэг. За, энэ дэр харъя. Австрал сэтэлсэн доошогоо. Сэтэлж гарч ирээд хаалт нь явах нь дотроо явагдсан. За, энэ чэрэс бас сэтэлсэн дотроо. Сэтсэн дотроо. Мөн өнөөдрийнх доошоо сэтэлсэн. Тэгтээ дотроо байна. Энэ дэмжлэгийн бүс хэвээр үлдэж байгаа гэсэн үг. Австрал дээр яаран шийдвэр гарахаас өмнө паунд дээр яаран шийдвэр гарахаас өмнө энэ яг слайд буратино мөн үү, тэр супрешн бар мөн үү, энэ хаалтын ханшныг хаана хаагдхгүй өнөөдөр дотроо хаагдаад доош унах боломжтой. За, доош унлаа гэхэд таачих нь. Ийм бах боломжтой. Одоо яг хаалтын ханшиг л хүлээх хэрэгтэй. Тэгээ яг маргааш энэ паунд юу өстэй яг хааш өвэ гэсэн чиглэл нь ойлгомжтой болно. За, энэ нэс баг зэрэг буцах шинж ажиллагдаж байгаа. За, энэ дээшээ зурагдсан сэрээ ер нэлийн сайн барьж байна. За, доош өнөөдөр яг супрешн бар болоод хаалтын ханш нь тэр викли дээрх эсрүүлслийн бүсийн доор нь хаагдчих чадах юм бол ингээд ирэх магадaltaй. Хамгийн сүүлийн слайдинг параллел нэгийг шалгах боломжтой гэж харагдаж байна. За, ен дээр нэг ийм сэрэ. Ооч сэрэ нэг болчих. За, ен дээр нэг сэрэ зурья. За, хамгийн суулд унсан зөв сэрэ. Энийг бол нэлийн ажил болж иж олсон сэрэ байгаа. За, сэрэгээ хатглаа. Одоо бүгдрэг эхнээс нь нэг сэрэ байгуулад явж штэ. За, сэрэгээ хатглаа. Сэрэгээ нилээ. Нарийн яг өөрийгөө хуурах хэрэггүй штэ. Өөртөө тааруул зурх хэрэггүй. Яг аваачаад үзүүрүүдээр нь яг тавих хэрэгтэй. За, сэрэндээ нэг гэж нэр өгөөд сэрэнийх индикаторыг зааж өгөөд хэдүүлээ 50% зурч. За, энэ 50% зурагдсан байдлаар гэж. За, ен одоо цааштайхан төлөв ямар магадaltaй байна гэхээр яах нь вэ? Сэрийн 50% бол үнэхээр сайн тийм юу болж чадахгүй наа. Эсвэргүүлслийн бүс болж өгч чадахгүй наа. Ханш чөлөөтэй нэвтлээд гарч ийн дээшээ доош явж ийн. Тэгэхээр яах нь вэ? Хамгийн сүүл энэ сэтэрч гарсан лайныг слайд лайн болгож байна. За, энэ дээр нийл анхаарал тавьж байгаа болохоор энийг хөнгөний тодруулаад өгч. Ийм магадaltaй. Энэ дээд талын хамгийн сүүлд зурагдсан энэ дээд талын слайд лайныг бол шалгах өндөр магадaltaй. Яг иймэрхүү зүйл дээр яг сэрэний слайд лайнууд маш хүчтэй байдаг. Энийг очиж шалгаад доош унах магадaltaй. Тэгэхээр яах нь вэ? Ен ерөөсөө дээш чиглэлтэй байна гэсэн үг. За, энэ сэрэнийхээ яг юуг нь шалгая? Үнэхээр энэ зөв трендийн налуу юу? Яг тэрэнд энэ налуу дотроо явж чадах уу гэдгийг шалгах хэрэгтэй. За, ингээд авлаа. За, энд ирсэн. Яах нь вэ? Сэтэлсэн пулбек хийгээд энэ слайдлайн дээр пулбек хийгээд дээш явсан байна. Зам үн дээр шалгаж ийсэн байна. Тэр яах нь вэ? Юу гэсэн энэ үртлөөсөөд энэ чэнэ сунах магадaltaй. 50% бол тийм сайн. Эсвэргүүлс болон дэмжлэг бүс болж чадах. Хүний сэрэн дээр зурчаад нэг зүйлийг дахин дахин сануулад байгаа юм. Тэр warning line байна уу? Retracement байна уу? 50, 70, 25% тийм чухал биш ээ. Хүмүүс хэтэрхий тийч анхаарал тавиад байна. Хамгийн гол анхаарах зүйл чинь энэ slide line-ууд. Яагаад гэвэл трендинг энэ
Сэрээ чин трендийн 3 цэгийг хатгаж өгснөөр тухайн трендийн өргөн мөн налуу зэргийг гаргаж өгч байгаа болохоор яг нь тэр 50% дээр бол тийм чухал биш ээ. Яг 50% дээр 50% ер нь зураг харчих бусдын ер нь баг кэнселдэх хэрэгтэй. Зя. Өөр энэ дэр паунд швейцар франк дэр ийм зэрэг зурагцсан. За энэ чиглэл бол доош байна. За дээшээ сэрэмнийхээ медиан лайн хүртэл. За медиан лайныг хар, яг медиан лайнаас унах уугүй юу? За энэ медиан лайн дайчгүй эсэргүүцэл бодлон дэмжлэгийн бүсэд болж байгаа маа. Медиан лайн хүрээд доошогоо хамгийн сүлд үүссэн слайд лайн хүртэл энэ сэрэмнийхээ доод талын параллел лайныг сэтлээд слайд параллел хүртэл унах боломжтой. Ийм боломжтой гэж бодсон. Тэгэхээр яг нэг орох цэгээ жижиг цаг дээр сэрээ зурж агаад орноо гэсэн үг. За та нарт асуулт. Асуух асуулт. Юу байна? За Австрали ЮСТ дээр шинжилгээ хийгээч тэхүү гэж байна. За Австрали ЮСТ дээр шинжилгээ хийсэн байгаа. Энэ сирений доод талын параллел лайнаас дээш явсан. А гихтээ дэмжлэг аваад дээшилж байгаа. Гихтээ энийг доошо сэтлэх магадлал өндөр болсон. Учир нь за энэ улаан сирийг авчийн. Энэ том сирений модифайд шифер ханш эсэргүүцэл болоод доош унж байна гэж харж. Тэр яах нь вэ? Арилжааныхан шийдрийг энэ улаан сэрийг сэтэлчиж доош нь сэтлэг пүлбэг хийжээч. Нэг үл яах нь вэ? Цингэр сэрийг дээш нь сэтлэг пүлбэг хийжээч орох боломжтой. Орохдоо жижиг цагууд дээр зургийг зурж хаад орно. Эспичэг юу штэ? Сэрийнхаа налуу. За жишээ нь. За жишээ нь хэдвэл ямар ч хамаагүй нэг зүйл дээр юугаа зураад үзье. За энэ мэдгүй. 26 28 HK гинэ үү. За энэ дээр сэрээ зураад үзье. Яг анхнаас нь. За юу баахан зурсан сэрэн дээр ажиллаа шүү дээ. За одоо энэ сэрэн дээр харъя. За хамгийн зөв цэг 1-р цэг, 2-р цэг, 3-р цэг. За миний нүдэнд бол ингэж харагдчихэ. Хамгийн зөв зурагдах сэрэ. Тэр улаан сэрэ очиод ханш өсөх магадлал хэрвээ? Унах магадлал нь арай өндөр австрал дээр. Одоо их тэр улаан сэрэнэс чинь дээш явж байгаа шүү дээ. Гэхдээ энэ том цэнхэр сэрэ чинь бас нэлээд сайн дэмжлэг бүс. Яг одоо өчигдөр яг хүрээд ботсон байна. Тэр яах нь вэ? Энэ чигээрээ доош явуулчих магадлалтай. За дээшээ гарлаа гэхэд слайд лайнаас доош унах магадлалтай. Тэгэхээр улаан сэрэний доод талын параллел лайн ийм гоё олон хүрээ дээш явж байгаа ч гэсэн хэврэг болоод ирж байгаа. За тий одоо трийг зааж үгэн. За энэ чинээс нэг юм сэрээ зурсан. Энэ одоо юу юм бол HK гээд урд нь харж байгаа юм байна. За сэрэн дээр нэг гэж нэр өглөө. Сайт дээр энэ индикаторуудыг оруулагд гэсэн байгаа. За нэг лайн татлаа. За би бүр тодор зуръя. Юу? Лайн татлаа. Яг энэ сэрэнийхэн налуутай адилхан болголоо. Хоош нь авч тавилаа тийм үү. Одоо энийгээ яаж copy paste хийх вэ гэх юм уу? Ctrl-о дарж агаад энэ лайнаа итгэжүүлж агаад G
чирчин. Тэгэхэр яаж вэ? Хөвлөгдөд гараад ирнэ. Арасо. Эц хатан сэрээс сэрэнд хантай юм хөвгийг шүүмэлтлээ. Оо тэгээд тэр нэг. За энэ ч нэс харагдаж байна. За энэ сэрээг сэрэний үндсэн слайд лайнуудыг харъя. Ер нь тийм сайн биш. Яг сэрээ сэтэрснэр дажгүй сигнал өгч байна. Хамгийн сайн трендинг зүүн алууг олох хэрэгтэй шүү дээ. За энэ сэрээг хувиргаад үзье. За бид сэрээг хувиргаад modify shape болгож харна. За modify shape нь яг саяны классик сэрэнээс хамаагүй илүү энэ дотроо барьж ийсэн байна тийм үү. За тэгэхээр яг нөө бид слайд лайна татлаа. За энэ зүйл энэ чэнэс дэш өсөх магадaltaа гэд гараад ирж байна. Яг нь удар урд нь 1 2 3 4 удаа маш цэвэрхэн өрсөн байна. Яг нь энэ трендинг зөв налуу сэрэ олж чаджээ. Энэ сэрэний энэ 3 цагийн modify shape олж чаджээ. Тэгэхээр яг нь энэ чэнэс bypass нэх боломжтой. За bypass нэлэхэд хэр хол явах магадaltaа вэ гэж харъя. Энэ хамгийн сүүлд зурсан slide line-аас доош унах магадaltaа гэж харагдаж байна. За бас нэг зүйл харагдаж байгаа нь энэ улаан line байна тийм үү? Ерөнхийдөө чиглэл дээшээ байна аа. За энэ чинь сарыг таац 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 сэтлээ. Шал. Хэр яах нь вэ? Энэ дээшээ чиглэл чи хэвэрээ. Энэ slide line-д итгэж болно аа. Bypass нэж болно аа. Stop loss-о маш ойрхон байрлуулах боломжтой харагдаж байна. Энэ яг юу нь мэддэхгүй штэ. Юу ч хийж болно штэ. За өөр асуух асуулт байна. Юу байна? Юун дээр шинжилгээ хийлгэмээр байна? Ямар хослол сэрэдүүлмээр байна? А саний modify shift болгосон индикаторыг юун дээр сайт дээр заацсан байгаа. Яаж яг тэр modify shift болох вэ? Яаж 50% дээр гаргаж ирэх вэ? За одоо энэ дээр би бол ингэж зурдаг. Яг энэ зурагч нь бас сайн сигнал өгч байгаас гадна маш цэвэрхэн байх хэрэгтэй. За 50%-ийг сонголоо. Окей дарлаа. Кэнслээ. Ингээ гараад ирдэг. Тэгээ яг нь энийга шууд зөвгөө тавьчихдаг. Яг сэрэнийх нь нэг юм лайн татаад энийг айдлахын болгоод ингээд байх шаардлага байхгүйэр 50% л ингээд слайд лайн болгоод тавьчихдаг. За одоо хаолоос ирээд хэсэг. Дэг нэг нь яг бичээ явж байгаа бичлэг тайм. Төөр асуух асуулт юу вэ? Дараагийн нэгт хүртэл бид нараа авахгүй учраас юм дээр шинжилгээ хийлгэмээр байна. За алтыг харцгаая. Нэг зөв алт дээр. За яа өрөөстэй харна харна. Эхлээ алтаа харъя. За алт энэ сэрийг сэтэлсэн. Доошогоо энэ слайд лайнууд бол барьж байгаа. Ер нь дээшээ чиглэлийн алдаагүй гэж харагдаж байна тийм үү? За хамгийн сүүлд энэ үүссэн слайд лайныг шалгаад дээш авах боломжтой. Тэгэхээр яах нь вэ? Яг энэ таамаг одоо батлах нь шүү дээ. Бусад цаг дээр яг энэ таамгийг баталж чадах нь уу? Дэмжлэгийн бүсүүд ойр хавьд нь юу вэ? За ингээ харъя. Тэр нь саяны
үүсэн слайдлайны доош сэтлэнэ. Ер нь альт ер нь доошо чиглэлтэй орцсон байна гэж харж байна тийм үү. За доошо яваад хэр холдох вэ гэхээр энэ сирений хамгийн сүүлийн слайдлайнаас дээшээгаа. За бүр найдвартай хүлээе гэх юм бол энэ слайдлайнаас дээшээгаа. Энийс доош бол энэ газар байхгүй. Энэ сэрэн үнэхээр сайн барьж чадсан байна. Мөн энэ слайдлайнд бас баг зэрэг итгэхэд стоп лосс ойрхон тавиж шалгаад үзэж болно. Маш ойрхон стоп лосс тавиж та шалглаа. Стоп лосс тоглоо. Зүг байх юм бол яг нь дээш яваад өгнө. Стоп лосс зөгчөөд дахиж ярилжаа нээхгүй хүлээж агаад энэ сэрэний доод талын параллел лайнаас стоп лосс ойрхон тавиж шалгаж болно. Тэр нь энэс доошоо баг газар байхгүй. Тэгээ яг нь ингээд дээшээ үндсэн чиглэлд орно. Одоогийн ийм ренж хэлбэрт ороод ирсэн байна. За энэ ренжийг сүлд сэтэлсэн байна. Энийг слайдлайн болгоод авчи. Байнга авчи. Тэр яг нь хамгийн ойрын өсөлт нь энэ хүртэл байна. Одоо бол унах нь шүү дээ. Унаад 18.91 юм уу? Доошогоо 16.73 хүртэл унах боломжтой харагч. За энэ ч хүмүүс асуултууд асуусан байна. За евро өсөлтөд төр дахин ярилцснаа. Та ойлгоогүй байгаа хүмүүс сэрээ зааж өг. Гүй бидтэй завтаа өдрөө. Яг сэрээ чи ингэж та одоо ингээл бидний өглөө болгоны шинжилгээг хараад явчих. За мөн энэ вебинарта маш ихтэй суугаад байна. Тэгэхээр юусоо тэгж нэг зааж шалаад ах юм байхгүй. За рекомендер бол яг одоохондоо би сургалт явуулаг байгаа. Тэгж жагаад нэг бүр олон үн дээр бид нар арилжааныхаа хуулгыг тавьж жагаад том зааланд семинар хийнэ. Яг арилжаана арилжаагаа хуулга тавьж жагаад энэ цагт энэ минутанд энэ лотоор яагаад орсон бэ? За энэ яагаад стоп лосс хүрсэн бэ? Юу анхаарахгүй байсан бэ? Энэ одоо 50 pp ч юм 20 pp ч юм яаж олсон бэ гэсэн юм хуулга тавьж жагаад нэлийн дэлгэрэнгүй тим семинар хийх төлөвлөгөөтэй байгаа манай сайтаахан. За энэ ч нэг хуу асуулт. Сэрэгэ бол дажгүй зураад байна. Тэгээд яг шийдвэр гаргах гэхээр 4-15 дээр дажгүй өсөх хандлага байдаг. Тэгснээ D 1 цаг дээр сайн таац дээр ирчихэд байдаг. Тэгэхэр buy sell яаж шийдвэр гаргах вэ? Сэтгэлийн сүлээ. Яг саний юун дээр австрал дээр харагдж штэ. Ямар зөвлөгөө өглөө? Сэтгэхийн хүлээгээд орч болно. Тэрнээс л тийм яг хариугаа сэтгэж байгаа тийм дээрээ сайн таацтай, доороо сайн шалтай зүйл дээр бол ороод тийм тэрийг таамаглах хэцүү шүү дээ. Сэтэрсэн зөв рүү нь яг тэр сэрэнийх нь алуугаар явах юм байна гэж ойлгож байна. За эсвэл би арай олон цаг дээр хараад байгаа юм болоо. Манараад байдаг. Ер нь 4 цаг дээр яг энэ M15 4 цаг өдөр тутам 7 хоног тутмын чартууд дээр харахад нэгтгэрэд байх юм байхгүй. За олон дэлгий зашиглал манарахгүй байхаа гэж. За админа FX page дээр үстгээд сэрэ оруулаад ийм байх болов. Алуу гэн зүг олох гэж оролдлоо. Сэрэ зурч хаад яахаа мэдэхгүй байгаад байна. Цуулт явуулж төлөлөөгүй байна. Чихэргүй сайн асуугаад аваа гэж. За зөв. Яг зөв. Сэрэнийхэн 3 цагийг зөв аваад слайдлайнууд сэрэний 3 цаг чинь хамгийн чухал. Трендинг өргөн налууг тэр грацыг хилж өгдөг. Тэр 3 цагийг зөв авснаар стоп лосс ойрхон байрлуулах боломжтой. Стоп лосс ойрхон байрлуулж байгаа бол яах нь вэ? Лото өндөрсгэж өгөх боломжтой. Стоп лосс ойрхон юм чинь стоп лосс цоглоо гэхэд өндөр лото ч гэсэн бага мөнгө алдна. Аа. Стоп лосс нь лот нь маш бага байдаг. Стоп лосс нь хол байх юм бол 50 pip, 100 pip хол байх юм бол яах нь вэ? Яг агаар нэг адилхан зүйл. Тэр яг нь зөв налгаа гаргаж аваад олон ойсны слайдлайнууд дээр стоп лосс ойрхон байрлуулад
Дагаа зэрэг өндөр латаар өгөр явахад бидний яриад байгаа тасныхан 3% л алдаж явна. За өөр асуух зүйл. Яг наачхан гоё асуулт байна. Яг энэ арилжааны аргачлалыг median trading strategy гэсэн тийм ээ. Өөр олон аргуудыг хослуулж ашиглаж болох уу гэсэн байна. За ер нь өөр аргуудтай хослуулах ер нь димидээ. За бүр бодлоод байлаа гэхэд эрээ сая харж болно. Ер нь тэгээ ер нь индикаторны хэрэггүй. Зөвхөн юм зураглалаар бидний хувьд сигнал өгдөг, арилжаа хийдэг, шинжилгээгээ тавьдаг аа. Юу нөр зүйлтэй холиод бол тэгэл толгооч нь л ирэх юм биш. Тэр нь хэлсэн шүү дээ. Энэ хизүү зүйлийг улам хизүү болгож яах юм бэ гэж. Тийм бичлэг тавигдан тавигдана. За яаж хослуулахыг дараагийн вебинарт Одоо нийлэн цаг орой болж байна. 10 болж байна. Биднэрт 8 минут тун энэ хоорондоо зарим нэг нь хослолоо илж. Тэрэн дээр сайхан шинжилгээ хийгээд зураад. За ганцхан энэ стратегийг бүрэн ашиглаад суралцсан байхад өөр бос шинжилгээ юм хийх шаардлагагүй гэж ойлгохгүй. Яг зөв. Бусд нь ямар шаардлагагүй. Миний хувьд астро судалж ийсэн. Одоо бол хайсан зөвхөн энэ сэрэчин үрэ асар энгийн хэрнэ маш сайн. Арилжааны сигнал шинжилгээг гаргаж өгдөгөө. Ер нь яг сүүлийн 2 жил тасралтгүй. Өөрхөн шинжилгээнүүдийг тавьж ийсэн. Зарим нэг нь анзаарч байгаа. Дунд нь баахан эхлээл баахан индикатор болсон. За тэгснээ явж байгаа л баахан вибноч болсон. Тэр чи одоо яг арилжаагаа хийж чадахгүй ингээ юу ч солигдоод байгаа шүү дээ. Арилжааны арга барил явж явж байгаад сүүлийн 1 жилийн миний бүх тавьсан шинжилгээнүүд төр дандаа сэрээ. Яагаад гэвэл би өөрхөн ажиллаж чадах арилжааны стратеги олсон. Энэ нь сэрээ болж тарсан. Эннээс хойш хүрн ямар ч зүйлтэй холиог. Астрого хайсан, вибноче хайсан, индикаторуудыг хайсан. Яг энийг зөвхөн энэ сэрэг нухайхад ямар ч алдах зүйлгүй. Галаа сүүлийн баг 3 жил, би сүүлийн 2 жил тасралтгүй хажиг нөөрм хийхгүйгээр зөвхөн сэрээтэй. Яг ер нь нэг юм ал сайн барьж байгаа. Астра судалж байгаа тэрийгээ бүр маш сайн уу. Сирени нэг сайт байсан. За би олоод энэ бичээд хий. Тэгж астро мастро гэж юу толгоёо эргүүлж яах юм бэ? Угаас ингээл сэрээ зураал налуучин зүв байл гарилжаа гэл явах боломжтой шүү дээ. А бидрэг зориг бол юм шүү дээ. Галаа битэр энэ сэрэний стратег үнэхээр сайн ажилдаг. Битэр энэ ажилдаг болохоор хоорондоо нэгдэж авсан. Ягаад гэвэл галаагийн арилжааны системийг ажилтгийг би мэднэ. Галаа минийхийг ажилтгийг мэднэ. Тэгэхээр яах нь вэ гэхээр бид нэр энэ Сэрэг үнэхээр сайн зурдаг, энэ дээр үнэхээр ихтэлтэй байж чаддаг тийм залуусыг дахиад багтаа авч яг энэ трейдер цэгийн сайтын багийн арилжааны тийм гişүүд авах гэж байгаа. Тэгэхээр яг нь сэрэг сайн судалсан багт энийг бол баталсан шүү дээ. Бидний өгж байгаа сигналууд, хийж байгаа шинжилгээнүүд сэрэг үнэхээр ажилтдаг арилжааны систем гэдгийг баталсан болохоор яг нь сэрэг зөвхөн сэрээ судлаад явхад ямар ч алдах зүйлгүй. За бодлоо 2 за full time trader болыг бол анхны хөрөнгө оруулалт хэд байх хэрэгтэй вэ гэж чинь. За 200 доллар гэж байна. 200 долларын 3% арилжаа хийнэ гэж боддоо. Бас л мөддөө өсч өгөхгүй тоо гэдэг. Яг нь 200 доллараар мини данс төр демо төр хийж ийснээс тийм дадлаг хийж болно. Сэрийгээ сайн сурах. Үнэхээр чи 200 доллараа ингээд хэдэн сарын сарын одоо 5% өсгөөд ч юм уу 10% өсгөөд ч юм уу 3% өсгөөд хэдэн сар явцсан байлээ гэж чамд бол хөрөнгө оруулалт олдноо.
багт ормоор байна. Бүр full time trader болмоор байхын сургалтанд суугаад нэг сайн ойлголтгаж авахгүй бүр сайн нуха тимээр байна. За багт харин орж болно. Яг энэ forex юм штэ. Арын хаалга гэж байхгүй. Үнэхээр сайн шинжилгээ хийгээд сайн арилжаа хийдэг бол манай баг хинт ч нээлттэй. За хатах гоё асуулт асуусан байна. Олон улсад болж байгаа эдийн засгийн онцгой зүйлүүд сэрэгээр таамаглаж болох уу гэж байна. Энэ дээр нэг ийм зүйл байгаа юм. За хатаа сайн анхаарат харж агараа нэг. За энэ сэрэний слайдлайн байгаа чинь сүлд 3 сумаар заагаад өгсөн байгаа. Энэ 3 доошо яг ирээд доош хөмөрсөн. Дахиж ирж шалгаад доош хөмөрсөн. Дахиж ирж шалгаад бүр доош авсан. Энэ дээр яг суур мэдээ байгаа. Суур мэдээгээр эн чин доош хоглоо явж байгаа тийм үү? Тэгэхээр яах нь вэ? Энэ сэрийн дээр бол энийг ирж шалгах нэ гэд бид нар хараа сууж исэн. Бас яг ингэж сургалт явагдчихсэн. Энэ дээр доош уннаа. Энийг доош нь сэтэлнэ. Гэхдээ сургалтанд бараг 100 хүн хамрагдсан. Энэ бүгдэнд нь хэлчихсэн. Энийг доош сэтлээ явна гэд. Яасан? Энэ доош сэтлээ явсан. Тэгэхээр яах нь энэ дээр ямар нэгэн суур хүчин зүйлээр энэ ханшиг доош нь нэлээд хүчтэй болсон. Энэ болгоныг тэр суур хүчин зүйл болгоныг бол нухаад байгаа шаардлагагүй. Энэ лайнууд чинь тэр эдийн засгийн ч юм уу том том зүйлүүдийг хилээд өчтдгөө. За энэ дээр ч гэсэн бүгдийн хилээ явуулаад өгдөгөө. За одоо энэ дээрээс их шавал да. За ханш евро юст ингэ өслөө. Ингээд доошо явлаа энийг мөргөөд. Энд дээр яах нь вэ? Америкийн ажилгүйдлийн мэдээ ч юм уу? Одоо америк хүчтэй нөлөө үзүүлэхээр их зөрүүтэй гараад ингээ хуулах боломжтой бол байг их газар байхгүй. Тэр бидний хувьд яг ер нь арилжааны анх сэрээ судалж байхдаа юутэ цагаас бол нилийн цухтаадаг байсан. Том том мэдээтэй цагуудаас одоо л ерөөсөө календар юу ч харахгүй. Зөвхөн сэрээгээ шигтэл ингээ ханш савлж л байдаг. За мэдээ байгаа юм байна да. Мэдээ нь үзүүдэр орчих юмс ингээд жижиг цагуудаар хараа сууж идэг. Энийг яриад энэ евро найдваргүй сигнал гэж үтсэн юм уу гэд. Харин яасан энийг анзаарсангүй яг вебинаар эхэлсэн байсан. Яг вебинараа жигдрүү хүмүүс орж ирэхин жигдрүүлчихэд эхлээд араасаа австрал, кад, швейцар франк гэдэргээ явж идэл. Ингээ яг хүрээ доошо буцчихсэн болохоор стоп лосс нь хол болчихсон шүү дээ. Тгээ орж чадсангүй. Ер нь одоо харж байгаа вебинараа дуусгаад сигнал өх асуудаа сайн зэгцэлж хагаад сигналаа чат дээрээ тавинаа. За чат дээр бол доор нь тавигдчихж байгаа. Хамгийн эхэл USD швейцар франк төр сигнал өгсөн байгаа. Эхний позыг 26 пипер, дараагийн 17 пипер хаасан. Гэх мэт сигналууд өгөө юмаа. Миний Facebook хаяг байгаа штэ. Тэр дээр чөлөөтэй чатлж болно. За ингээд өнөөдрийн вебинарыг яг цагтаа эхлээд яг цагт нь дуусглаа. Дараагийн вебинараар уулзъя. Мөн бид нөгөө болгон сайт дээр шинжилгээгээ оруулж авах болно. Дараагийн үн дээр вебинар дээр асуултуудаа сайхан бэлдээд дараагийн өдөр уулзцгаая. Мөн ингээд холын болон ойрын таамгуудыг та вебинар дээр ярилцах болно. Зүгээр. Баатар цагта. Чока зүгээр. Одоо бичигдэж байгаа энийг бичээд өнөөдөр рендерлээд өглөө ихэд цаашд орцсон байна. За баяр та бүгдэнд амжилт. Sharing has stopped.